Өчигдөр шөнөөс хойш юм хүндэтгэлийн орой гэж юм хийдэг болсон. Айгүй гоё санагдаж байгаа. Энэ болохоор бугын ивэр, бугын ивэр, ой модонд буг ингээд жинхнээсээ явж исэн амьд бугын ивэрийг аваад надад манай нэг таньдаг залуу өгсөн аахгүй. Тэгээ энэ би бугыг ингээд амьдарч исэн буг учраас нэг эндээс энерги авч байгаа. Тэгээ энийг тоглоод бүх ясаа мэдэрдэг болохоор энийг болохоор яс ингээд иржгэнж байгаа, даваа гардаг байхгүй. Бүх ясаа мэдрэхэд тусалдаг хөгжим. Энэ болохоор хөвсгөл гэдэг бичгтээ миний зохион бүтээсэн хөвсгөл далаа дээр ингээ амар олон жил хөөхөнгөө гэд ингээд хэсүүчилж явсан модны модыг ингээ тайрсан байгаа юм. Энэ болохоор хөвсгөл далаа дээр өчнөө олон жил бас ингээ байсан юм чулуу. Энэ болохоор морины сүүлэр хийсэн аим гожинх Монгол морин сүүлэр хийсэн юм гой сав. Тийм сав дотор эднийг амар гой хийгээд, тэгээд савнаасаа гаргаж ирээ, тэгээд нэр болохоор нэг амар сүртэй тийм шашны үйл зан үйл биш, шашны гэж бодсон ч болно дөө. Тэгээд хамгийн гол, хамгийн гоё, амар гоё санагдаж байгаа юм болохоор ингээ өөрийнхөө дотор энэ сайн сайхныг ингээ хүн хүн гэдэггүй, тэг хүн ер нь ингээд мартчихдаг. Тэгэл нэг юм шалдар болдор юм бодцсон явж идэг байхгүй юу. Тэгэхээр нь би ингээ энэ сайн сайхан юмыг юм баттай санаж дурсаж дандаа юм гоё өөдөө сайн сайхан юмыг ингэж өдөр болгон шившиж бэлдэж, өөрийгөө би энэ сайн сайхан руу тэмүүлэхэд ингээ түлхэц болгож өгч ийм арга хэмжээ, церемони маягийн ийм арга хэмжээ хийж эхэллээ. Гадаад хүмүүс, европчууд айгүйх энэ церемоник хийдэг юм байлээ. Гаранд нь ананасны төрхлөг төрсөн чинь үнэрлээл. Тэгээ би өөрөө бас амар гоё юм юм зүүцсэн байгаа. Тэр зүүхээр би өөрийгөө айгу тийм амар цагаан эмхтэй гэж төсөөлж мөсөлж кайф аваад. Яа. Тэр нөгөө нэг хэнгэрэг маань байна. Энэ хэнгэрэг ямар учиртай вэ гэвэл чочроо өгдөг, нэг бүр ингээд сонь ингээд балиартад балиартад нэг намын ногоо мэлхий болцсон бангууд нь хэнгэргийг зохиог ингэнгүүт бүргэд болоод нисдэг. Тийм мэдрэмж өгдөг тийм. Юу л юу л юу лээ гэд ингээд сэрж мэрээд. Тэгсэн хараа сайжирч илээ. That's very nice.